Сайн байцгаана уу дахынчууда. Манай Алтан Хөнс Групп компани нь өнгөрөө одож бай 12 онд амжилт бүтээлээр дүүрэн он байлаа. Дархан хот маань гэсэн өдрөөс өдөрт өнгө нэмж өргөжин тэлж байгаад баяртай байдаг. Бид 2013 онд Дархан хотод үлгэр жишээ болох үйлчлэгний цогц төвийг бий болгохоор зорилго тавьан ажиллаж байна. Та бүхэндээ ирж буй 2013 онд юу сансан 9 цагаан хүсэлтийн сэтгэлчин бүтэж ажил амжилтаар дүүрэн байхны үзэтэй өрөөл өргөн дэвшүүлж байна. Шинэ оны баярын мэнд хүргэе. Өдрөн удаж байгаа ондоо та бүхэн амжилт бүтээлээр ариун байсан гэдэгт итгэлтэй байна. Хаан банк 2012 онд олон улсад нэр хүндтэй Евроманы сэтгүүлээс Монгол улсын шилдэг банкар 6 удаа гашаалгарч, үүнэн ч харилцагчдаа зориулсан талархлын баяр 2012 хөтөлбөрөөр дахин эхлүүлж, e-billing, e-corner, t-card зэрэг шинэ бүтээгдэхүүн үйлчилгээнүүдийг зах зээлд нэвтрүүлснээс гадна Union Pay картыг Монголын харилцагчдад хүргэж эхэлсний 4 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүллээ. Бүгд найрамд Солонгос улсад төлөөлөгчийн газартай банкны хувьд Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудаа зориулсан ургацын баярын тоглолтыг 5 дахь жилдээ хавдрын эсрэг үндэсний аяныг Монгол орон даяар 2 дахь жилдээ зохион байгууллаа. Бүгдэн ирж байгаа шинэ ондоо бид урдын адил өөдрөг зорилготой өрнөн амжилттай ажиллах болно. 2013 онд танд болон танай гэр бүлд аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ёроо. Шинэ оны мэд хүргэе. Хаан банк эрхэм таны итгэл данд. Намайг дурлуулсан огт үзээгүй